Зээ өнийн бэлгэдэл өлзийхөө мартаа дээдийн бэлгэдэл дэмбэрэл ерөөлтөө энэ сайхан өдөр алтан хайчны амыг нээж ам насыг нь даатгаад, мөнгөн хайчны амыг нээж мөнгө насыг нь даатгаад, ган цагаан хайч гавшгай цагаан тонгоргоон бэлдэн гар мутар дамжуулан сэвлэг үсээ үргэлж байгаа сэргэлэн хонгор дүүдээ баруун шанаанаас нь авч үргээвэл бадамлын ухаа цэцэг дэлгэрч байгаа мэт, зүүн шанаанаас нь авч үргээвэл зүүл бүрийн эрдэм цацарж байгаа мэт ээ. Орой дээрээс нь авч үргээвэл ой ухаан хурцдаж байгаа мэт, ар шилнээс нь авч үргээвэл агуу хүчин төгөлдөржиж байгаа мэт ээ. Сэвлэг үсээ үргэлж байгаа сэргэлэн хонгор дүү минь аавдаа ачлалтай, ээждээ энэрэлтэй, ард олондоо нэртэй хүнтэй, дайнд баатар далайд өсч нойрон цэрэг номонд мэргэн, найрын газар дуутай, наадмын газар даваатай, уралдах олон морьтой, барилдах олон хүүтэй, адуу малан талаар дүүрэн, айраг тарган гэрээр дүүрэн, ах дүү олон жаргал цэнгэлээр дүүрэн байж эртний сайхан ерөөлөөр энэ Монгол орондоо эзэн хүн шиг жаргаж, уяхан замб тэвийн наранд орох урт удаан амьдралыг өнөд мөнхөд жаргаж цэнгэл туулж явахын амны бэлэг аштын ерөөлийг өөд өөд нь өргөн дэвшүүлэн айлтган барья. Хорээ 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 хорээ.